üretkadar işte. Sağ gel. Sağ ol. Hangi tayyacak? Oo, sen tamam. Bu söz değil. Tamam, maşın asa. Tamam, cız. Ay. Canar ne oldu? Söyle tek çıktık onda. Ямар амир ойрхон тарч холоор тарчгүй. Оо гарцаа гарцаа. Хурд авчлаа. Ямар тайван байна. Аа. Вандер тайван байгаад байна. Аа, яа, тийм шиг зүгээр. Одоо 50 ч тош. Цороогод мөр шиг цороогод гарч ий зүгээр урдлаа юм дэр үлээ. Гүн маш их маш чи. Харин бас дутаа хөдлөх тааштай тийм. Жанаар нь өдөрт сэлгэхтэй ажиллах гээд байна. Заавсан. Уул аргил руу гарч гарчлаа. Одоо хөтлө барайлга гарч ирнэ. За, гур баруус. За.